Танд оргил сайхандаа гэргийн алтан цэцгээс эр цэргийн баярын мэндийг хүргэе гэсэн эрхэмлэл хүндэтгэл илгээснийг зориулахаар ханилуун залгаж байна. Баруу. Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Аа. За, оргил сайхан мөн үү? Тийм байна. За, оргил сайхандаа юуны өмнө өнөөдрийн энэ сайхан бахархалт өдөр, Монгол цэргийн өдөр мөн орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 104 жилийн эр цэргийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас энэс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, сайн мэдэхгүй байна. За, эрхэмсэг бахархал хандаан энэ хорвоогийн дэлгэр сайхан бүхнийг эрхэмлэн хүсч эр цэргийн баярын мэндийг хүргэе. Ханагар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр балаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон таавайг, халамжит бүсгүйн хайр нь таавайг, энхрийн бүсгийн бахархал нь таавайг, энэ улсынхаа эзэн нь таавайг. Эрхэм сайхан бахархал хандаан энэ хорвоод ирсэн баяр төдөр төрсөн өдрийн баярын мэндийг эрхэм сайхан бахархал эр цэргийн баярын мэндийг эрхэмлэн хүргэж гэнэтийн бэлгэр мэлаалга хүргье. Эрхэм сайхан амьдралын минь жавхай болж амьдралд минь гэрэл гэгээ нэмэн цаашдын утга учир минь болон учирсан учрал хайртайхан оргил сайхандаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү чамдаа. Уурлаж гомдоож байсан бол уучлаарай гэж хүндэтгэсэн гэргий алтан цэцгээс нь гэсэн баярын бэлэг иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаж байгаа. Та тэгэхээр гэргээдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, хайртай шүү, баярлж байна. Баярладаг шүү л гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд танд зориулаад нэгэн сайхан дууг зориулсан байх шүү. Та утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, энэ л ертөнцийн дэлгэр бахархал болсон энэ л хорвоогийн жинхэнэ эрхэн бол чи минь юм шүү. Хань минь чи миний хамгийн том түшиг. Хань минь чи миний хамгийн их хүндлэл. Хань минь чи миний хамгийн гүн итгэл. Хань минь чи миний хамгийн зөв сонголт. Хайртай шүү. Эр цэргийн баярын мэнд ханиа. Зааваргүй тааварлашгүй энэ амьдралын их аялалд заяа зургаар учир нь золгох гэж, бэрхшээл тулгархад хамтдаа туулах гэж, баяр жаргал тохиоход хамтдаа мэдрэх гэж, хүний хорвоогийн эрээн барааныг ухааруулах гэж, хүмүүний сайн саарыг таниулах гэж, хүрэн зүрхийг минь хайр халамжаараа дүүргэх гэж, хүсэл мөрөөдлийг минь хөглөн чимэглэх гэж, хүр хэмжилтийн өргөлөө чиглүүлж дэмжих гэж, нүдэнд цог царайнд минь гэрэл нэмэх гэж, амьдралынхаа аялалд намайг нэгтгсэн чамдаа баярлалаа. Эрхэм сайхан бахархал минь чамдаа хайртай шүү. Энэхэн насны минь эрхэм сайхан бахархал чамдаа дэндүү хайртай эр цэргийн баярын мэнд хань минь. За танд болон таны амьдрал гэр бүл дас жаргал ивээл ерөөл ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Ажил үйлсэд амжилт хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. За баярлалаа. За. Сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн хүндэтгэсэн гэргийд нь болон гэр бүлд нь гэгээлэг тансаг жаргал бүхний дээдийг хүндэтгэн ерөөн хүсье.